Өөрийн гэсэн орон сууцндаа хөрөнгө оруулна гэдг нь ирээдүйдээ хийж буй үн цэнтэй алхам юм. Эрчим хүчний хэмнэлттэй шинэчлэл нь танай гэр бүлд тав тухтай дулаан орчныг бүрдүүлж орон сууцныхаа үн цэнийг урт хугацаанд хадгалах боломж олгоно. Орчин үеийн технологийн ачаар хуучин барилгын эрчим хүчний зардлыг мэдэгдэхүйц бууруулах боломжтой. Учир нь хуучин барилгууд дулаанаа олон хэсгээр алддаг. Эрчим хүчний үн өсөж буй өнөө үед дулаан алдагдлыг багасгах нь шинэчлэлийн хамгийн чухал зорилт болж байна. Гэвч буруу эсвэл дутуу засвар нь төрлийн эрсдэл үүсгэдэг. Цонх, гадна ханы дулаалах сайжирснаар агаар нэвтрэхгүй битүү орчин үүсч нүүрс төрөгчийн давхар эсэл чийгшил өнөр өрөөнд хуримтлагдана. Зөв агааржуулалтгүй үед чийг конденсац үүсгэж хөгц бий болох нөхцөл бүрдэнэ. Иймээс засвар хийхдээ агааржуулалтын ач холбогдлыг хэзээ ч бүд. Холбооны бүгд найрамдах Герман улсын Stiebel Eltron фирм нь олон жилийн туршлагатай таны найдвартай түнш юм. Манай төвлөрсөн бус агааржуулалтын шийдэл өрөө бүрт хялбар суурилуулж, үргэлж цэвэр агаараар хангана. Ухаалаг дулаан сэргээх технологийн ачаар дулааныг дотор орчинд хадгалж, эрчим хүчний алдагдлыг бууруулна. Төхөөрөмжүүд хоорондоо уялдан ажиллаж, агаарын урсгалыг зөв чимээгүй удирдана. Шүүгдсэн агаар нь тоос харшил үүсгэгчийг багасгаж, эрүүл орчныг бүрдүүлнэ. Мөн ариун цэврийн өрөөндөх чийг үнэрийг автоматар гадагшлуулна. Үр дүнд нь та эрчим хүчний зардлаа хэмнэж, илүү цэвэр, тав тухтай орчинд амьдрах боломжтой болно. Stiebel Eltron.